Танд айдоны мэдчилгээ ирлээ. Эрхэм сонсогчдоо, айдоны мэдчилгээ илгээх амархан боллоо. Ай Монгол радио айдоны мэдчилгээг дамжуулж байна. Анхаарлаа хандуулаарай. Эрхэм сонсогч та, их нутагтаа болон дэлхийн өнцөг бүлэн бүрт суугаа хайртай дотны хүмүүстээ хүссэн дуугаар нь хүссэн үедээ чин сэтгэлийн халуун үгтэй сэтгэлийн мэдчилгээг дэвшүүлэх боломжтой боллоо. Бид таны сэтгэлийн зүнч болъё. Ай Монгол радио. Дэлгэрэнгүй мэдээллийг тэг 543-311-1451 тэг 507-825-44-22 дугаараас дэлгэрэнгүй мэдээлэлээ лавлаарай. Ай дүүний мэдчилгээгээ Ай Монгол радиогоор дамжуулаарай. Ай Монгол радиотойгоо хамтдаа байгаа сонсогч та бүхэн. Өрөвслөдөд нэг сайхан ай дүүний мэдчилгээ өргөхөд таатай байна. Хайртай ихч од цэцгтэй төрсөн өдрийн мэдээг өгөхийн зүгээс ай дүүний мэдчилгээ төвшөж байгаа сонсогч та бүхэнд уламжлалт таатай байна. Бүгдээрээ мэдчилгээний хайчин тэгээ холбогдъё. Ано. Саманоо танд энэ өдрийн мэдээг өргөе. Од цэцгтэй холбогдож болох уу? Турк улсын Стамбул хотоос Ай Монгол радиогоос яг одоо тантай шууд холбогдож байна. Танд төрсөн өдрийн мэнд хүргэе. За баярлалаа. Энэ лам хүчээр танд зориулсан нэгэн сайхан айдоны мэдчилгээг ирснээр уламжилж байна. Хинээс ирсэн гэж бодож байна? Дүүгээс ирсэн. За тийм ээ, Турк улсын Стамбул хотноо ажиллаж амьдардаг таны хайртай дүү одоорийн зүгээс хайртай ихчтэй төрсөн өдрийн мэндийг төвшүүлээ. Дүү нь эрүүл мэндийг сайн сайхан явж байгаа шүү. Дүүдээ санаа зовтгүй. Удахгүй очно. Тандаа маш их хайртай шүү. Уурлуулж хондоож ийсэн бол уучлаарай гэж айдоны мэдчилгээ төвшүүлж байна. За тэгээд өнөөдөр төрсөн өдрийг хэрхэн тэмдэглэх гэж байна? Яаж тэмдэглэж байна? Дүүд нь бас их сонин байгаа. Яг одоо таны дүү Виктори яриаг сонсож байгаа. За тэгвэл гэртээ бүгдээрээ байгаа бүх гэр бүлийнхэн бас энэ өдрийн мэндийг төвшүүлээд дүү одоорийнхэн зугаас айдоны мэдлэгээ төвшүүлж байгааг уламжлаарай. За тэгээ өргөжлүүлээ танд камертай хамтлагийн чиний төрсөн өдрийн нэг урамт дэлийг зориулж байна. За тэгээ хоёр дахь дуугийн таны дуртай дуу сонгоё явуулаарай гэсэн мэн. Та ямар дуу сонсохыг хүсэж байна? Тэгээ баярлалаа. Үнэхээр сайхан уран бүтээлээ. За хоёулаа камертай хамтлагийн чиний төрсөн өдрийн минь уран бүтээлэгч тань зориулъя. Өнөөдөр чиний хордод минь ирсэн өдөр. Үлгэрийн цэнхэр орчлон ирсэн энэ өдөр. Найз бай, амигч бай. Бидний нэг төрч дүр тулан өгчээ. Өнөөдөр чи өнцөг мэнд дэлсэн өдөр. Үрийн шарх наран чамайг өгцөн өдөр. Дээмэ дэндвич бай, дэндвич бай. Бид бүгдээрээ ганцхан чанда сайн сайхныг хүсэж бай. Рухан дуулдыг билгий чулаа сарнай билгий. Yeah.
гэж утсан цэцгүүд гэрэл гээгээтэй хамт таамаг ирсэн гэдэг. Танда төрсөн өдрийн гал халуун мэндийг яг хайртай гэж од цэцгтээ дүү од оёохийн зүгээс төрсөн өдрийн мэнд тишүүлэн дүүн хүний нутаг эрүүл мэндийг сай сайхан байгаа шүү. Надад санаа зовж ажил төрлийн амжилттай сай хийгээрэй. Дүүн та нарыг маш их санаж байна. Утгагүй уулзсан эрүүлийг өргөн дэвшүүлээ гэж хайртай гэж од цэцгтээ айлын мэндийг дэвшүүлж байгаа та бүхэнд баярлалаа. Танда төрсөн өдрийн хайцтай эрдэн дэд байна. За таны хайртай дүү од оёрын зүгээс илгээсэн айдоны мэдлэгээ камертаа хөтлөж чиний төрсөн өдрийн мэдээ хүрэх хэлээр үргэлжлэн хүрч байна. Тэгээ үргэлжлүүлээ таны сонгосноо таны дуртай энэ мөн хадлагын төрсөн өдрийн мэд төрлийн ээжийн хүрэх хэлээр тоолж байна лээ. Байна уу? Байна. За хоёлын орон бүтээлээ хүлэн аваад сонсцоход иргэн холбоо тий. You're so good.
дэлгэрсэн өдрийг нэг төрлийн ээж аваа. Энэ уран бүтээлийг хайртай гэж онцлцдэг төрсэн өдрийг нэг зөв буруу хийхэд зэмлэж багтах миний хэрэгч. Зэмүүн цагт намайг л зөөлөн сэтгэл миний хэрэгч. Энд маш их хайртай шүү. Аз жаргал хамгийн сайн сангуудыг хүсэн өрөө ёо гэдэг. Дүү одоо хоёрын зүгээс айдоны мэдлэгт хэлж байгаа таатандээ боломжилж байгаа юм. За бүгдээ онцлцдаг гэжтэй юм хандуулъя байна уу? А бай. За тань тамиртай хамтгийн чиний төрсэн өдөр за мөн таныс байна. Энэ маань хамтгийн төрсэн өдрийн мэд үргийн хоёр сайхан уран бүтээлийг таны төрсэн өдөрт зориуллаа. За тавтайрын яраг бас хайртай дүүн сонсож байгаа. Бас сэтгэл догтлон хүлээж байгаа. Хайртай хичээсээ алтан сайхан сургаалыг сонсгох сан гэх. Ачаасаа. За тэгээ манай Ай Монгол радиогийн зүгээсээс танд төрсэн өдрийн гал халуун дүргийн хорвоод мэдээс хасгүй сайхан баярын өдөр. Хизээч мартагдахгүй сайхан мэдээлэлээрээ. За гэр бүлээрээ сонсож гинүү. За тэгээ бүгдийн нь бас манай одоохон дүүгийн хаалгыг айдууны мэдлэгээ энэ өдрийн мэдлэгээ бас хүргээсэй гэж бодож байна. За дүүдээ бас хилээгүй үлдсэн зүйлээс магадгүй тэгээ дүү нь одоо сэтгэл чангаа хүлээж байгаа. Маш их сангийн. За баярлалаа дүү нас сонсон бах гэж бодож байна. За та бүхний ажилтны амжилтнаас жаргал хамгийн сайн сан бүгдийг хүсэн гэрэё бидэндээ олгосон баярлалаа. За баярлалаа.